Одоо бичээд өгч шүү дээ. Арван Сая бараг л орсон дөө. Аавын машинд аавын утсыг зэвгэр хийстэй. За, ганц. Тоглаа. Гар гар гар. Гар. Аа яа гаргуу тоглож тий. Оо яах яах юм. Обон ах мах чи шууд шууд ингэж үлдэн шүү дээ. Гаргуу тоглохгүй. Гүзээ сэлчих дунд нь. Гараас аваас. Зүгээрээ хоёр юм биз дээ. Хоёр гол. Яа гоё. Аа. За шүү мөрөгдөг. Гоо хоцорчлаа. Уул гоё өгсөн шүү. Цаама. Сул сул сул. Йоо. Одоо Жак л мэднэ дээ. Аа! Жак. Авсан авсан. Жинхэнэ баатар. Одоо эвгүй болсон. Аймар довтлогоо аймар хаалаа. Энэ Жагагийн Жаки баг сул юм аа. Аа. Хамгаалагч сайн юм аа. Тэр бужигнаан өмж яадаг юм бэ? Бүр гаргаа хийчихгүй. Тэр жоох хүүхдээ авахгүй бол яадаг билээ. Яа. Ээж рүүгээ гүйгээд байгаа юм байна шүү дээ. Тий. Ээжигээ. Ээж нь зүгээр өстэй. Малгайгаа бариад. Барага 10 Ой, салаагаар гоё. Аа манай бэрээс үзэж байна. Яа. Мундаг мундаг. Явчихсан салгаал идчихээн да. Салгасан. Нэг гаргаа малгай байна. Жак. Аа. Жак бол зүгээр хаалганаас гарсан. Дууссан дууссан. 2-0-оор юу? 3-0. Тэр хүний хоёр хоёр бөмбөг ямар гай болсон.